Эрхэм үзэгч та бүхэндээ Сэцэн хан аймгийн Үйзэн ангийн хошуу буюу одоогийн Дорнод аймгийн Матан сумын Баян хангаа багийн багийн засаг дарга сумын алдар туяаж борын мөг сүхийн охин амин гიშгийн сэвлэг үргээ ёслол зориулсан хурдан шандаст хязаалангийн уралдаан гарааныхаа төхөөрөмжөөр хөдөлсөн байгаа мөчийг харуулж байна. За энэ өдөр аргын тооллын 2026 оны 5 сарын 13 буюу Бэлгийн улирлын тооллын алдарт 17 дугаар жарны морь жилийн хаврын адаг сарын шинийн 26-ны бэлэгтийн сайн өдөр Дорнод аймгийн Матан сумын Түмэн хаан баг буюу Зүүн булгийн Цэлгэр дэнжид энэхүү Дорнод аймгийн Матан сумын морин уралдааны замаар энэхүү баяр наадмын хурдан шандаст хязаалангийн уралдаан хөдөлсөн байгаа мөчийг харуулж байна. За энэ өдрийн баяр хурдан хязаалангийн уралдаанд газар газараас хурдан шандаст за үндсэндээ нэг 10 хязаалан бүртгэгдсэн байгаа харагдаж байна. За саяхан аймаг Дорнод аймгийн Матан сумд аймгийн өмнөд үсгийн хурдан 8 насны мөрдийн уралдаан зохион байгуулагдсан. Нийт одоо 7 аймгийн 14 сумын уяачид хурамжуулсан өргөн дэлгэр сайхан наадам болсон. За Матан сумын ихэнх уяачид маань аймгийнхаа бүсийн наадамд бас одтой сайхан наадсан. За тэрнгээрэж бас одоо мордоо сайхан амраагаад ногоонд гаргачихсан. Энэ жил Дорнод аймгийн Матан сумын хувьд өвлжид сайхантай, хаваржид сайхан болсон. За хавар хаврын сүүл сард бас хавраг хаврын хавсарга нэлээд задгсан учраас за гарсан ногоо нь нэлээд хүүтэн хаврын хавсарганд гандах тийшээгээ айдаж байна. За ингээд одоо Матат хан уулынхаа өвөр дээр өвөр дээрээс одоо 3 4 хоногийн дараа Матат хан уулын дахлага баяр наадам зохион байгуулагдана. Хурмас тэнгэр хураа хайрлана ухаа. За ингээд хурдан шандаст хязаалангийн уралдаан Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэ Бадархогийн аймгийн алдар туяач Амгалан Баатрын өнөр жаргалын хүрэн үрээ мордсон байна. Энэ өнгөрсөн жил Баян үлзий уулын дахлага баяр наадам түрүү магнаа дурдлаа. Давхар уяагаар Эрдэнэ Бадархуулын дахлага баяр наадам мөн түрүү магнаа дурдалсан. Матан сумын баяр наадам нарав дотор хурдалсан. Аралтай хурд үрээ. Энэ энэний эцэг нь одоо Матан сумын аймгийн алдар туяач Улаан төгийн одонд Сэрдамбын Наранбаатрын сар түрэн азарганы төл их нь одоо Монгол улсын аварга малчин аймгийн алдар туяач Санжаа осрын баяр сайхны унган боргуу байдаг аймгийн алдар туяач Амгалан Баатрын өндөр жаргалын боргуу байдаг. За түүний цааталт нь Дорнод аймгийн Цагаан сумын Монгол улсын тод манлай уяач Төвдөн жостын Бат цоргийн унган тамгатай Матан сумын засаг даргасан Дүнчүүрийн Баттулгын хүрэн үрээ байна. Энэ өнгөрсөн жил Баян дэлгэр уулын дахлага баяр наадамд ам үзүүн турдлаа. Шар ууны баяр наадамд айраг турдалсан шандастай хурд үрээ. Түүний цааталт нэг сайхан хон хүрэн үрээ мордсон байна. Энэ бас одоо Дорнод аймгийн Матан сумын Түмэн хаан багийн уяач Ламын ганц сүхий хүрэн үрээ байна. Энэ өнгөрсөн жил хавар за Бадан гор багшийн хүүхдийн дахинд айраг турдлаад мөн давхар уяагаар баг наадам дахиж айраг турдлаад Баян дэлгэр уулын дахлага баяр наадам түрүү магнаа турдлаад мөн одоо хүүхдийн сэвлэг үргээ гэслэл түрүү магнаа турдалсан хоёр төрүүлж хоёр айрагдсан бас л одоо аралтай үргэ байна. За тэгээ жоох урагшлаарай. За түүний цааталт нэг сайхан хүрэн үрээ мордсон байна. Тэр одоо даагүрээ Дорнод аймгийн Матан сумын сумын алдар туяач Баатрын Батжаргалын хүү хос хоёрын хүрэн үрээ байна. Шар овооны баяр наадам дааг айргийн тав турдлаад өнгөрсөн жил шүдлэг үрээ бас одоо айргийн тав турдлсан аралтай хурд үрээ бас л одоо сайхан дөрвөн мөч сайтай араас одоо сайн явдаг шахууртай явдаг ийм үрээ байгаа. Түүний цааталт нь хөтлөөтэй байгаа цэнхэр хувцастай хүүхэдтэй сайхан хээр үрээ байна. Энэ өнгөрсөн жил Матан сумын Баян хангаа багийн эргэн залуу уяач за баяр цэнгэлийн цэнгэгийн хүүхдийн дайханд айраг турдалсан үрээдэ. Матан сумын Баян хангаа багийн залуу уяач гэрэл цулмангийн хээр үрээ бай. Уяа солигон тааруулсан Батбаатрын Улаан зандангийн Батбаатрын хээр үрээ байна. Түүний цааталт нь 2024 он Дорнод аймаг үүсгэн байгуулагдсны 94 жилийн Матан сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдар 100 жилийн өмнө баяр наадмуудад дараалан дөрөв магнаа турдалсан шоу алтар азарганы унган эзэн заан хүүгийн халтар үрээ мордсон байна. За түүний урдталт нь сайхан за жинхэнэ энэ дөрв энэ 10 үрээний дунд одоо шавилхан биетэй шандастай сайхан Монгол хул үрээ мордсон байна. Энэ одоо Дорнод аймгийн Матан сумын Түмэн хаан багийн залуу яаж Бадар уугны хонгор үрээ байна. Бадар уу яаж өөрөө унаж өөрөө уйж хурлуулж байгаа. Ёстой нэг унанчиг уянчиг гэдэг шиг тэр одоо хонгор үрээ Монгол улсын манлай яаж Баточрын Зэндбатрын за тугал хул азарганы төлийн төл сайхан төлийн төл үрээ байгаа. Энэний эцэг одоо хонгор халдсан азарга байдаг. За түүний наадталт нэг улаан цэвжчин нэмнээтэй хонгор үрээ мордсон байна. Энэ одоо Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэ Бадархогийн залуу яаж Жоох чин гэдэг лээ. Хүрлбаатрын ган зөргийн хонгор үрээ мордсон байна. За сумын алдар туяаж туяагийн чин зөрг уяа суулган тааруулсан. За ингээд Нарын зэрэг урд одоо 2 үрээ явж байгаа. Сумын алдар туяа, саяхан сумын алдар туяа цодны болцлын хангасан чад Хүрлбаатарын гам баярын саарл үрээ. За мөн одоо мөнх төмрийн хүрэн үрээ нарын зэрэг 11 2 үрээ энэ өдрийн баяр наадамд хүлгийн шандас сорж алтан доосон өргөхөөр мордсон байгаа харагдаж байна. За Мата сумын Баян хангаа багийн сумын алдар туяа сум багийн засаг дарга Борын мөнх сүх уяач бас л одоо өөрөө олон Монгол талдаа за мөн одоо дээд түвшил одоо шин цагийн үржүүлэг бас л одоо хурдан морины ертөнцид үнэтэй хувь нэмэр оруулж байгаа залуу уяачийн нэг. За тухайлах юм бол одоо Борын мөнх сүхийн ухаан азраг гэж байна. Мата сумын Баян хангаа багийн сумын алдар туяач дамил амрын будын өвгөн хээр азарганы төл ухаан азраг байна. Сумын баяр наадамд 2 ам үзүүлж 2 6-ч 1 айрагдсан бас одоо шандастай хурдан ажнаа байгаа. Тэр хонгор азарганы төл цавдар азарга, цавдар азарганы төл хар хар азарга байдаг. Мата сумын баяр наадам даах төрүүлээ шүдлэн үрээ аймгийн баяр наадамд айргийн 4 турдлаад шүдлэн үрээ болсон хойноо Мата сумын баяр наадамд аман үзүүн турдлаа. Давхар уяагаар самбэс дайрагдаад жавхлан шарга зургаалаад тэр хар азарга бас л одоо Борын мөнх сүх уяачийн алдар нэрийг бас л одоо Монгол орон даяар сайхан цуурай тулсан ажнаа байдаг. За мөн одоо Мата сумын Эрдэнэбаатар сумын алдар туяач Дорж Готвын гомболдын унган адуу Борын мөнх сүхийн саарл мөр гэж 2016, 17, 18 онуудад нэг төрүүш, нэг амаа үзүүш, нэг айрагдсан бас шандастай хурдан ажнаа байгаа. За мөн одоо 2016 оны Мата сумын баяр наадамд 2 шүдлэн үрээ айргийн 4 5-аар хурдлуулж байсан. Тухайлах юм бол хамар цагаан сайхан хар азарга байдаг. Мөн одоо хээр халзаа азаргын 2 16 он шүдлэн үрээ айргийн 4 5-аар хурдлуулж байсан гэд. За мөн Мата сумын Баян хангаа багийн сумын алдар туяаш Борын мөнх сүхийн хээр мөр байна. Баян түмэн сумын баяр наадамд айрагдаад Мата сумын баяр наадамд мөн айрагдсан. Сүхбаатарын авраг бүлэг Эрдэнэ цагааны авраг бүлэгт айрагдсан. Баг наадам бас одоо 10 гарan айрагдаж төрүүлсэн шандастай хурдан ажнаа байгаа. Ингээд дурдаад байх юм бол Борын мөнх сүх уяачин адуун сөрөг тэнцсэн олон сайхан хурдан ажнаа. Онцгой бас одоо унган дамгатай адуунууд нь олон харагдаж төрүүлсэн. За түүний охин одоо амин гიშгийн мөнх сүхийн амин хишиг охины сэвлэг үргээ кислол зориулсан хурдан шандас шүдлэнгийн уралдаан эндээс гарааныхаа төхөөрөмжөн дээр хүрэхэд үндсэндээ нэг 2 км гарантай хугацаа үлдсэн байна. За уухэ удам турдан өлгөөд гараан дээрээсээ дөнгөж эргэж байгаа мөчийг харуулж байна. Дөнгөж эргэнгүүд маршал хорлогийн човсны мэндэсний 130 жилийн он баяр наадам сонгол дээдсний ангилланд түрүү магнаад хурдалсан Дорнот аймгийн Мата сумын Эрдэнэбаатар аймгийн алдар туяаж Амгаланбаатарын өнөр жаргалын хурдан бор азарганы төрсөн дүү. За хүрэн үрээ энэ өдрийн баяр наадмын хурдан хязгаарлангийн уралдааны аман хүзүүн дээр гарч ирсэн байна. Түүний наадалт нь саяхан сумын алдар туяа цолны болсны хангасан Дорнот аймгийн Мата сумын Эрдэнэбаатар сумын алдар туяач Хүрлбаатарын гам баярын саарл үрээ энэ өдрийн баяр наадмыг хошуураа нүүрлээд гарч ирсэн байгаа харагдаж байна. Айргийн 3 дээр нь Мата сумын Түмэн хаан багийн уяач, залуу уяач, ламын ган сүгийн хүрэн үрээ, айргийн 4 дээр Дорнот аймгийн Мата сумын Түмэн хаан багийн сумын алдар туяач Туяагийн зэн зөргийн уяа соёлгын тааруулсан за олноо жоо хэмээн алдарсан Хүрлбаатарын чин зөргийн ган зөргийн хонгор үрээ гарч ирсэн байна. Түүний цааталт нь мөн одоо сумын алдар туяач Туяагийн чин зөргийн уяа соёлгын тааруулсан за буян өндөрөгийн залуу уяач Зан хүүгийн галдар үрээ айргийн 4 5 дээр гарч ирсэн байна. Түүний ардтал дээр нь 6 дээр байгаа хүрэн үрээг харуулаарай. Жижигхэн үрээ Эрдэнэбаатар залуу яаш мөг төмрийн хүрэн үрээ хамгийн цаатлаар байна. Түүний тунтлаар нь жижигхэн хүрэн үрээ шургалаа. За хамгийн ардтал дээр хүрэн үрээ гарч ирсэн байна. Мата сумын Түмэн хаан багийн залуу яаш Батчаргалын хос хоёрын хүрэн үрээ энэ дүүрэнийхээ хамгийн ардтал дээр байгаа байна. За ингээд хурдан шандас хязгаарлангийн уралдаан гарааныхаа төхөөрөмжөн дээрээс эргээд үндсэндээ километр хэрээтэй явхад өнгөрсөн жил Баян дэлгэр уулын дахлага баяр наадам түрүү магнаа турдлаад баг наадам нэг төрүүлж хоёр айрагдсан ламын ган сүхийн хүрэн үрээ энэ өдрийн баяр наадмын хурдан шандас хязгаарлангийн уралдааныг хөтөлсөн бол аман хүзүүн дээр нь 2024 он Дорнот аймаг үүсгэн байгуулагдсан Түүхэн Ярвалдарт 93 жилийн Матад сум үүсгэн байгуулагдсны Түүхэн Ярвалдарт 100 жилийн он баяр наадамд шоу алтраа зэрэг дараалан төрүүлэгдсэн Заан хүүгийн халдар үрээ аман хүзүүдээр за хүрэн үрээг тунтлаар нь их Монгол хүү аман хүзүүн дээр нэвтгэн тулуулаа гаргаад ирлээ. За энэ хүрэн үрээ өнгөрсөн жил Баян үлзий уулын дахлага баяр наадам түрүү магнаа турдлаад давхар уяагаар Эрдэнэбаатар хуулын дахлага баяр наадам түрүү магнаа турдалсан хүрэн үрээ сумын алдар туяач борын мөнх сүх уяач уяа сойлгонд харуулсан хамгийн наадлаар улаан цээж 48 найтай хүрэн үрээ айргийн 4 5 гээд явж байна. За энэ одоо Дорнот аймгийн цагаан сумын Монгол улсын тод манлай уяач Төвдөн жождын бат цэргийн унган адуу Батар сумын засаг даргалсан Дүнчүрийн бат тулгын хүрэн үрээ Батар сумын Баян хангаа багийн сумын алдар туяач борын мөнх сүх уяач уяа сойлгонд тааруулсан энэ өдрийн баяр наадмын хурдан шандас хязгаарлангийн уралдааны айргийн 4 5 дээр нэвтгэн шургалаа. За өнөөдрийн хурдан шандас хязаалангийн уралдаан салхин одоо халуун салхитай гэхэд ер нь дүүрэн ер нь 45 50 та ер нь шүргэлцээд шүү. За хаврын одоо адаг сар за ногоо зухуйсан хамаг одоо малын сэтгэл зүй одоо хувирсан энэ цагт хурдан хязаалангууд ингэж явж ийн гэхэд бол аргагүй ирээдүйтэй байна да энэ хурдан хязаалангууд. За өнгөн дээр Матан сумын алдар туяач Эрдэнэ хотын амар тайвны уяа суулганд тааруулсан Түмэн хаан багийн залуу яаж ламын ганц үхийн өрөө үрээ өнгөрсөн байна. Ламын ганц үхүү яаж өнгөрсөн жил хурдан алаг мороо 5 мордож 5 хайрагдуулсан бүрэн үрээ өнгөрсөн жил 2 төрөөлж 2 баг наадамд хайрагдсан Шандастай хурдан үрээ. Энэ өдрийн Матан сумын Баян ханга багийн засаг дарга сумын алдар туяач Борын мөнх сүхийн охин амин гიშгийн сэвлэг үргээ ёслол зориулсан хурдан шандас хязаалангийн уралдааныг хөдөлсөн байна. За үнэхээр одоо ганган шухан байна. Нааша халирх гэдэг шиг байна. Нэлээд томхон хүүхэд авсан. Отоо гэж унааж унтсан байна. Аман хүзүүн дээр нь их Монгол хүүгийн онцорлуулж байгаа Матан сумын аймгийн алдар туяач Амгалан Баатрын өнөр жаргалын хүрэн үрээ. Эндийн их нь одоо Монгол улсын авраг малчин Санжаа улсын баяр сайхны хурдан за боргүү байдаг боргүүний төл юм аа. Эцэг нь одоо сар түрэн Дорнот аймгийн Матан сумын Баян ханга багийн аймгийн алдар туяач Сэрдамбын Наранбаатрын хурдан сар түрэн азар байдаг. Жохоо ойртой яваарай. За айргийн 3 аман үзүү 3 дээр ер нь цаатлаар халтар үрээ заанхүүгийн халтар үрээ ер нь заанхүү яжийн нэр алдрыг ер нь тун одоо өнөөдрийн наадам дуурсаж магадгүй юм байна да. Матан сумын Түмэн хаан багийн зал сумын алдар туяаж туягийн чин зэрэг уяач одоо хоёр үрээ мордуулсан хоёулангийн сайхан тархин дуралдаад байна да. За сумын алдар шинэхэн сумын алдартын одоо малгай тэмдэг залгаан дөгөр алтан гамсартай мөнгөн дотортой хултай айраг ер нь мэлаж магадгүй байна. Тэгтээ одоо барионы газар эндээс бараг л одоо 2 км 2 км гарантай яваад орондоо. Заанхүүгийн халтар үрээ ер нь одоо дийлээд баг шиг байна хэдэн өрөөн дээр. За түүний дунд талд нь одоо Матан сумын Баян ханга багийн залуу яаж Батэрдний гэрэл цолмонгийн хээр үрээ байна да. Энэ хээр үрээ чи өнгөрсөн жил Матан сумын Баян ханга багийн залуу яаж Баяр цэнгэлийн охины тайхинд одоо энэ айраг дурдсан даагандаа энэ жаргалан догийн за дутуу дааг дутуу эргээд дааг дутуу эргэлтэнд энэ айраг дурдсан халт хээр үрээ бараг л мөндөө энэ одоо энэ өдрийн баяр наадам дээр тун удаа аштайхан байгаа гэсэн бас л удаа аштайхан байгаа мордож байна да. Айргийн 3 дээр байна. 4 дээр одоо аймгийн алдар туяаж Амгалан Баатрын өнөр жаргалын хүр үрээ сумын алдар туяаж Борын мөнх сүх уяаж уяа сойлгонд тааруулсан 5 дээр хонгор үрээ сумын алдар туяаж Туягийн чин зөргийн уяа сойлгонд тааруулсан за Хүрл Баатрын ган зөргийн одоо хонгор үрээ байна. Жоохын одоо хонгор үрээ ер нь айргийн 6 дээр байна да. Энэ хэдэн үрээч ер нь тун аятайхан баг шиг байна. Айргийн 5 дээр Матан сумын засаг даргалсан Дүнчүрийн бат тулгын хүрөөрэ сумын алдар туяаж Борын мөнх сүх уяаж уяа сойлгонд тааруулсан за 2 сумын алдар Борын мөнх сүх уяаж 2 үрээ мордуулсан хоёулаа тархинд сумын алдар туяаж Туягийн чин зэрэг уяаж 2 үрээ мордуулсан хоёулаа тархинд байна. За 2 үрээн дээр нэг очие доо. Тархиныхаа 2 үрээн дээр нэг очиё. За инхүү Дорнот аймгийн Матан сумын Баян ханга багийн сумын алдар туяаж Борын мөнх сүхийн охин амин хишгийн сэвлэг үргээ ёслол зориулсан хурдан шандаста хязаалангийн уралдааны өнгөн дээр Матан сумын сумын алдар туяаж Эрдэнэ хотын амар тайвны уяа сойлгон тааруулсан за Матан сумын Түмэн хаан багийн залан уяач ламын ган сүхийн хүрэн үрээ энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст хязаалангийн уралдааныг за дүүрэн 40 45 та шүргэлцээд байна да. Энэ өд аман хүзүүн дээр нь Түмэн хаан багийн сумын алдар туяаж Туягийн чин зэргийн уяа сойлгон тааруулсан Буян өндөрвөгийн залуу уяач зан хүүгийн алтар үрээ ам үзэн дээр байна да. За алдар шоу алтар азархтаа ер нь одоо тун ойрхон ам атан бахтаа энэ алтар үрээч одоо зан хүү уяачийг одоо шоу алтар азаргаар нь Монголын ард түмэн одоо андахгүй. За аргшаа нэг сунаа. За хоёр үрээ арийнхаа өрөөнөөс үндсэндээ нэг 100 м яриадаа салсан. Яг одоо энэ өдрийн баяр наадам салхин одоо халуун салхитай бас л одоо салхины голыг чиглэж уралж байгаа. Бас л одоо шандастай урд үрээнүүдтэй. За айргийн 3 дээр Матан сумын Эрдэнэбаатар хогийн аймгийн алдар туяаж Амгалан Баатрын өнөр жаргалын хүрэн үрээ аймгийн алдар туяаж Амгалан Баатрын өнөр жаргал уяаж сая аймгийн өмнөд үсгийн уралдаанд хурдан хээр морой төрүүлгсэн өнгөрсөн жил хээр морой аман үзүүнд хордлуулсан да. За шандастай хурдан хүрэн үрээг Матан сумын сумын алдар туяаж Борын мөнх сүх уяаж уяа сойлгон дараасан айргийн 3 дээр аргагүй салхин өдөө уралж байгаа болохоор ингээ хөлсөн одоо гарахгүй хатхын арга хатж байх нь одоо яахын аргагүй ингэж хатах ёстой. Айргийн 4 дээр Баян ханга багийн залуу уяаж сумын алдар туяаж Батэрдний хүү гэрэл цолмонгийн хээр үрээ 3 дээр за 4 үрээ нүүрлээд одоо дахиад одоо сумын алдар туяаж Борын мөнх сүх уяа сойлгонд харуулсан аймгийн алдар туяаж Амгалан Баатрын өнөр жаргалын хүрэн үрээн дээр заалгаж магадгүй байна да. Энэ хэдэн үрээндээ одоо жацаар одоо Батэрдний гэрэл цолмонгийн хээр үрээ арай үлдэж магадгүй. Бас л одоо нэлээд одоо тартайхан шиг байх шиг байна. Энэ одоо анхныхан дахвал за хээр үрээг одоо явуулж байна. Айргийн 5 дээр сумын алдар туяаж Борын мөнх сүх уяа сойлгонд тааруулсан Дүнчүрийн бат тулгын хүр үрээ Мөнх сүхийн сөрөл төв онцорлуулж байгаа. Батэрдний гэрэл зулмангийн хээр хүрээний унаачтай юм байна. Наашаа арчих юм бол одоо царийг нь таних гээд байна да. За мөнх хот туягийн чинзэрговийн суулгын тааруулсан жогийн одоо хонгор үрээг за мөнх хот хүү онцорлуулж байна. Сумын алдар туяж борын мөнх сүхийн өрөө хүрээний унаач нь их Монгол хүрэл үеийн их Монгол хүү онцорлуулж байна. За дөрвөн үрээ одоо дахиад одоо залгаж ихэсэнтэй энэ хээр үрээч одоо үлд нэг үлдэн завдаад эргээд одоо гараад ирдэ. Их л одоо бэртайхан тухайгаа тэр нэг сайхан үрээ байна да. За хүрэн үрээ 6 дээр дөрвөн үрээ ер нь хоорондоо уралцаад байна да. За дөрвөн үрээний хувьч өнөөдрийн наадам гал гарсан уралдаан болж байна. Энэний дараагаар одоо Матад тангуулын уралдаан зохион байгуулна. Хүрэн үрээ одоо ингээд нэг чихээ гасгаад гасгаад эхлэх юм бол энэ хүрэн үрээ суухгүй байна. Аймгийн алдар туяач Амгалан Баатар үеч өнөр жаргалын хүрэн үрээ яахын аргагүй суухгүй. Амгалан Баатрын өнөр жаргал үеч 2024 онд аймгийн шилдэг үеч болсон. 2025 онд Матад сумын шилдгийн шилдэг үеичээр шалгарсан үеч. Аа за яваараа. За хүрэн үрээ үлдсэн. За Дүнчүрийн Бат тулгын хүрэн үрээ ингээд цаашаа ханараад байдгийг буруу сургалт юм уу яа тий. Мөнх сүгийн сөрөлтгүй унахаараа л одоо ингээд нэг сайхан явуулаад байдгийг цаашаа одоо яахын аргагүй ингээд ханараад байдгийг ингээд сурсан зангаараа цаашаа ханарчих шиг боллоо. За ингээд айргийн 5 дээр Батэрдийн гэрэл цулмангийн хээр үрээ айргийн 4 дээр туй за яв яв. Тархины 2 үрээ ер нь хоёулаа ороо явчих шиг боллоо. Энэ 4 3 тайгаа явсаар байгаад ер нь тархины 2 үрээ ороо явчих шиг боллоо. За 3 дээр аман үзүүн дээр туйгийн чин зэрэг үе сойлгон тааруулсан. За жогийн хонгор үрээ айргийн 4 дээр Амгалан Баатрын өнөр жаргалын хүрэн үрээ. За өнгөн дээр хүрэн үрээ өнгөн дээр байна. За энэ хүү Мөнх сүхийн амин гişиг охины сэвлүүгүргээ кислол зориулсан хурдан шандас хязаалангийн уралдаан Түмэн амбагийн залуу яаж ламын ганц хүү үрээ төрүүлэн гэрж аман хүзүүнд нь буян өндөр багийн залуу яа зан хүүгийн хих халтар үрээ аман хүзүүн зурдлаа. Сумын алдар дуяж туйгийн чин зэрэг уяж уяа солгон тааруулсан байгаа. За хоёр үрээ өнөөдрийн наадам том хурдан байлаа. За татаарай татаарай татаарай. За айргийн 3 дээр сумын алдар дуяж туйгийн чин зэрэг уяа солгон тааруулсан. За Хүрл Баатрын ган зэргийн хонгор үрээ айргийн 4-т сумын алдар дуяж борын мөксгүйн солгонд харуулсан Эрдэнэ Баатархойгийн аймгийн алдар дуяж Амгалан Баатрын өнөр жаргалын хүрэн үрээ айргийн 5 Батэрдний гэрэл цолмонгийн хээр үрээ 6 одоо мөн одоо сумын алдар дуяж борын мөксгүйн солгонд харуулсан. За хүрэн үрээ орж ирж байна. Дүнчүрийн Бат тулгын үрээ 6 сумын алдар дуяж Хүрл Баатрын гам баярын саарл үрээ 7-т Дүнчүрийн Бат тулгын хүрэн үрээ гэд. За энэ хүү Матад сум зохион байгуулагдсан сумын алдар туяаж магийн засаг дарга сум борын мөг сүхийн охин амин ишхийн сэвлэг үргээ кислол зориулсан хурдан шандаст хязаалангийн уралдаан бодлонгуй сайхан зохион байгуулагдаж барианд орлоо. За зогсооч. Аа.